Зохиолч Нерунзо, хар хулангийн бүгэж Роман Оршил хэсэг. Мөн хааны зарилгаар төмөр гахаажилийн намар их нутгаас гараад даруй 5 жил болж буй Монголын баруун зүгийн их зэрэг Арабын их цүлийг гатлан эртний түүхт Дамаскотын чулуун хэрмэнд тулжээ. Хүлэгмардынхоо гүрэний суцыг ханаж, цусыг нь шимсээр ангамал цөлийг арайхийн туулсан цэрэгэрс хотоос хараад өнгөж хүрх газрын баян бүрдийг түшиглэн тэнхээжж 13 дахь өдрөө хотыг дайрсан боловч сайтар бэлдэж бэхэлсэн арабын гол хүчин төвлөрсөн хотын хэрэмнээс галт сум галт бөмбөлгөөр харван эсэргүүцэж огтхонж үл ойртуулах бүлгөө загалмайтны аян дайны гашуун галт хатуужин чангарч Европын ирэлхэг ирэцаруудыг хяар цохон алдар сууга бадруулсан арабын хүчрхэг дайчид омог чадалтай эрдэн хэрмийн дотроос уулглан гарч ирэхээр өндөлцөх авч 2 жилийн өмнө герман газрын одер мөрний эрэг дээр франц германы хамтарсан ялгуусан рецаруудын армиг бут цогсон монголын цэргийн тухай мэдээ авсан арабын хашир жанжид өчүүхэн баян бүрдийг түшсэн их цэрэг ганцхан сарын дараа гэхэд хүчээ алдан сарнина гэж тооцоод хэрмийн дотор төвчээртэй хориглохыг тушаажээ. Идүгэ 13 дахь хоног дээрээ баян бүрд их цэргийн актны хүлд талхлагдж дууссан ба бүлгийн ундаргыг хамгаалах баг цэргээс бусдыг цөл рүү гаргаж байршуулсан хүлээгээ хаан мянгатын жанждыг дуудан хуралдай зарлаж алтан улсаас авчирсан дараар цэргийн дархчуулын бүтээсэн тесрэх бөмбөгийг хэрмийн хаалганд хэрхэн байрлуулж дэлтлэх талаар хэлэлцэн өөрийн зуун цэргийг эрхэм эргэн харваач болгон сургасан битүүх игэлсэн ирэцарын нүдийг алдалгүй харвдаг хар хуланг бүгд санцгааж өөрийн саналаа хэлсүгэ хэмээн дуудуулжээ. Асрын үүд дөнгөж сүхөгдөж цөлийн салхинд гандаж харалсан бүгдийн танил царай цухыгаад орж ирмэгц дуулгаа аван бүхэн ёслоход нарийн ширхэгээр гүрсэн сүлчсэн урт шар гизгүүд нь сархийн асгарч газар шүргөв. Хар хулан даалгаврыг сонсоод зүүн жигүүрийн доод үзүүрт бодол хийлэн суухад жанжид бүгд төвчээртэй хүлээн дор бүрнээ бодлого бодно. Даалгавар бол энгийн. Тесрэх бөмбөгийг хэрмийн гол хаалганы ёроол даваачиж тавиад дэлбэлэх. Хэрхэн биелүүлэх вэ гэдэг дээр бүгд санал зөрөлдөх. Бөгөөд учир нь хохирол дэндүү их амсах байлаа. Удтал чимээгүй байсны эцэст хар хулан нойрноос сэрэх мэт хамраараа шуухтал амсглаад ярьж эхэллээ. Жанжид мөн л бодлого ширсоор. 3 хоног алдна гэдэг хамгийн хэцүүн байлаа. Хэрвээ хар хулангийн төлөвлөгөө бүтэлгүй болвол алдсан 3 хоног дээр нэмж гарах хохирлыг тооцвол 2 дахин их хохирол амсах болно. Хамгийн гол нь дарт бөмбөгөө дайсанд алдах болно шүү дээ. Гэвч бүгд дайн тулаанд хатуужиж BBC-ийнхээ зориг чадалд итгэсэн баатрууд тул хулчисэнгүй. Хар хулангийн саналыг дэмжлээ. 9 алт харанхуй 5 ухаж хар хуланг шадар 7 цэрэг хүнс усны хамт хийгээд нүхний амыг битүүлж элсээр дараад агаар орох хоолойг гэрэл тусхааргүй тахирлдуулан шургуулв. 3 хоногийн турш монгол цэргүүд жижиг жижиг багаар ээлж дараалан завсаргүй довтолж Дамаскотынхны огтхонч цурам хийлгсэнгүй. Монголчууд энэ хооронд газрын тос олж галт сумаар өдр шүнгүй харавсаар хот төймөрт автах аюулт нүрлсэн билээ. 3 дахь өдрийн үдээс хойш хар хулангийн зууд хотын гол хаалганы цамхаг руу довтлон харвалцсан агаад хэрмийн дээгүүр цухуйсан толгой бүрийг алдалгүй оных тул цамхагийн цэргүүд ихэд сандарч хамаг галт бөмбөгөө хэрэм дагуулан шидэж дуусаад байтал ашгүй харанхуй болохын алдад монголчууд баахан үхсэн морьтой үлдээгээд буцжээ. Гиц дотрыг нь авсан морины хөндий цээжинд нүдээ битүү боосон хар хулан нум сумаа тэврээд өдрөөс хойш хэвтлээ. Шүн болсон бололтой тулааны чимээ намжиж анир чимээгүй орчин ойрхоход ахин нэг түм хүртэл тоолон хүлээгээд нүднийхээ боолтыг авч морины гидсний завсраар харанхуй ширтэн тэмдэгт дохиог хүлээнэ. 3 хоног харанхуй нүхэн дунтаж, нойр ханан амарсан бөгөөд харанхуйд тассан нүд нь өчүүхэн хөдөлгөөн гарахыг ч мэдэрнэ. Хажуугийн мордын гидсэнд итгэлт 7 нүхр нь 2-2 тогоон дайртай бөмбөг тэврэн хөвтөж байлаа.
өөрийн Августер 10 нөхрөө толгойлон 5 жилийн өмнө морцсон мөнх тэнгэрийн зарлигийг биелүүлэхээр өрнийг тэмцэн тулалдсан их аяны замд тед 3 нөхрөө харийн нутагт оршуулсан. Алтар нэр Ариун Баялгийг мөрөөдөн 18 настай тед төрсөн нутаг Хантай нурууныхаа шилдээр 11 чулуу оволоод мөнх хааны зарлигаар хар хоромыг чиглэн мордохдоо 11 үлээ эргэж ирнэ хэмээн овгийнхондоо амласан юм. Цагаан сүүгээ өргөн хоцорсон хөгшин их сумчилхэн гэргийн нүдэнд нь харагдаг шиг боллоо. Түүнд алдах эрх байхгүй. Ахин Монгол ирсэн яс харийн нутагт нэмж үлдхийг тэр төвчгүй байлаа. Алсад цахиур хаврын оч усрахын тод харагдав. Морины гизнээс чимээгүй мөлхөн гараад харвал үүрийн үнэгэн харанхуйд хажуугийн мордын гизнээс хар хувц өмсөж нүүр гараа хараар бутсан нүхтэн бүртэлцэн гарч харагдлаа. Тэд нэхий дэхтийн өмссөн тул огт чимээгүй сүүдэр мэт холцсоор хэрмийн хаалганд хүрч зөөлөн хар удтай тогоонуудыг ирмбийн дагуу өрөөд хаалганаас холдон хэрмийн ёроолыг даган явсаар бүр мөсөн харагдахгүй боллоо. Хэрмийн дээрх харуулууд мөл төрүүчийн цахиурын очид ажигласан бололтой хөдөлгөөн орсон боловч ядарч туйлдсан тед юу ч харахгүй байгаа бололтой дахиад 100 тоолон хүлээлээ. Нүхтэн одоо хангалттай холцсон байхаа. Үүр шүний зааг түнэр харанхуйг нэвтлэн үүрийн цолмон гарч ирхийг тэр хүлээж байлаа. Ганцхан одны гэрэл түүнд хангалттай хар хулан сумаа хийж харлаг тэхийн эврээр нааж хийсэн хатан хар нумаа эвшээлгэн татлаа. Нэгэн үзүүрт сэтгэлээр төмөр хэрмигч нэвтлэн нэгэнт үргэцэн андаад урсахад хүрэл зүрхч хайлнаа. Үл харагдах тэнгэр газрын савсалгаас үүрийн цолмон чимээгүй цухих тэр агшинд хаалганы ёроолд харлах тогоон бүмгүүдийн гол бэлтний толгой гялтасхийн үзэгдмэгц сумаа тавиад нүдэн анилаа. Толгой дээр тэнгэр дуугарвуу гэлтэй нэрхийх их дуу гарч аниатай зовхны цаанаас нүд гялбам гэрэл нэвт цохих шиг болох үед хар хилээр хоолоо шахан бархиралдах чимээтэй зэрэгцээд Монгол цэргийн ухаан дуу газар дөргөх морин төвргөөтэй давхцсан сонсогдлоо. Хүлэгийн хаан хар хуланг мянган цэргийн жанжин түүний долоо нүхрийг зуутын ноён болгох зарлиг болголаа. Аян дайны олдсны оргил дээж болсон арабын халифийн титэмдэрх чандамн гурван очир эрднийг алтан бөгжтэй ширэн эрхивчэнд шигтгэн хийлгэж хар хуланг шагнахаар хуралдаан жанждаас нэгэн дуугаар хувь нийлэн шийджээ. Дамаскиг эзэлснээс хойш хэдхэн сарын дараа мөнх хаан тэнгэрт хальсан тухай гашуун мэдээ өөртөлсөн бүхэлч довтлогсоор Монголын их зэрэг их нутгийн зүг жолоог эргүүлсэн ажгүй. Зохиолч Нэрэнзу Хар хулангийн бүгж роман 1-р бүлэг Тэр 1. Тэрээр хуучин буудан дээрээ тоглон суугаад одоо яах вэ гэсэн асуулт өөртөө тавин бодол хийлнэ. Энэ асуултыг тэрээр олон удаа өөртөө тавьсан боловч хизээж хариулж чадаж байгаагүй. Гэлээч тэрээр сэтгэлээр унахгүй гэдгээ бас сайн мэдж байлаа. Яах вэ? Нэгэнт нөхцөл байдлыг өөрчилж чадахгүйгээс хойш зохицоод явх нь одоогоор хамгийн сайн сонголт юм. Ингэж бодонгууд тэрээр шийдсэн хүний царай гаргаад шүршүүрт орохоор бослоо. Шүршүүрээс гараад саяхан хуссан эрүүгээ тэмтэрч үзэн жижигхэн өрөөнийхөө болон байдаг хуцсны шүүгийг онгойлгон цөөхөн хуцснаасаа гүйлгэн хараад хүний нүдэнд өртмөгий энгийн сайхан хуцлагаар шийдлээ. Хуучин ширэн өмд өөрийн хайртай хуучин бүх замц ширэн хүрмээ авч өмсөөд мөн л хөхөнгийн сарвчтай малгай тогтуулаад бэлтэж тавьсан цүнхээ аван гарлаа. Хүлсний жижиг өрөө нь оршдог нийтийн байрны орцноос гарангууд огт эргэлзэлгүйгээр мотоциклоосан сарвчтай малгайгаа авч цүнхэндээ хийгээд дуулгаа өглөн чийгдан харалсан нарийнхан замаар баруун гарт иш эргэн давтлаглоо. Хэдийгээр 10-р сар дундаа орсон боловч Токиод хизээний бүгжим халуун хിവэрэ бөгөөд үдшийн бүрий болж байсан ч огт хонж сэрүү орохгүй. Сэрүүн сэлэнгийн нэрэгдэр жаргалтай баг насныхаа зуныг өнгөрөөсөн тэрээр
Японы энэ дуусахгүй мэт халуун зунд огтхонч дасч чадлагүйгээр өдгөө 3 дахь жилээ өнгөрөөж байгаа билээ. 3 жилийн өмнө судлаач оюутны визтэйгээр Наритагийн нисэх онгоцны буудал дээр бууж байхдаа одоо л бүх асуудлаа шийдлээ хэмээн санаж байсан. Улаан гэрэл хүлэн замын уулзвар дээр төр зогсохдоо дээрээс минь харах тэнгэр гэж байх л ёстой доо хэмээн амандаа шивнээд хүмхийзүүн мотоциклоо хааслаад ухс хийлээ. Амандаа шивнэх нь сүүлийн жил бараг хэвшил болоод байлаа. Ганцаараа ярддаг болчихгүй хэмээн өөрийгөө хэдий сэрэмжлүүлэх боловч яалтчгүй юм. Удалгүй Уиногийн төв орж байгаа нь илт зам өргсөн хөдөлгөөн ихссэн боловч дан ногоон гэрэл тааран шуудхан явсаар зорьсон газартаа хурдлан ойртохдоо их л урамшин монгол хүний заншлаар хэрэгн бүтгэнэ хэмээн бэлгшээгээд жижигвтер нарийн бовны дэлгүүрийн хажуугаар бүртээ зогсоол мотоцикло байрлууллаа. Гар утсанд нь мессеж ирсэн бололтой. Аяархан чичирхээлх шиг болохт нь алхууд дундаа аван дэлхийн харвал Куникоо. Хэдэд уулзах вэ? 2 цагийн дараа яри гэж хариу бичээд бидний сүлжээ болцоо гэж бодогдохгүй гунигтай нэмсэглээд алхаагаа төгсгөлээ. Эртний эдлэл гэсэн хаягтай дэлгүүрийн хажуугийн хаалгаар орон харанхуй гудмаар яг 5 алхмагц баруун гар дээш эргэн нэгэн хаалгаар шууд яван орхон олон удаа ирж дацсных бизээ. Дэлгүүрийн эзэн үнэт занда ширээнийхээ араас өндөөхдөө бугын цаг руугаа хялам хийгээд бүх дуугарсангүй босч хажуугийн урт бодон руу шууд зүглэх нь мөн л удаан хугацаанд түншилж дотн болсных. За тэгэхээр сайн бодож үзэн үү? Бодсон. Бид чамд их мөнгө цаг зарсан гэдгийг чи ойлгож байгаа. Тэмээ тэм. Тэр эмгэн чамд үнэхээр итгэж байгаа болов? Сурсан зангаараа туншиж байх шүү дээ хэмээн бодлоо. Итгэн л гэж бодож байна гэлээ. Тэгэхээр түрүү өдөр тохиролцсон ёсоор гол ярандаа орцгоё. Удамжинд бүлийн бороо шивэрч ажлаа дараад гэртээ харах санаатай яаран алхах шүхур барьсан хүн цувааны урсгал үл тасрах мөрөн гол мэт санагдана. Ийм олон хүн дор бүрнээ өөрийн гэсэн ажил төрөлтэй, ар гэртээ бодол санаа хүсэл мөрөөдөлтэй байгаадаа гэж төсөөлөхөд ухаан санаанд багтамгүй мэт санагдах бөгөөд ёстой л нэг хүн сүрэг гэдэг нь энэ байхтаа гэж өөрийн эрхгүй бодлоо. Тэрээр Уэно Экигийн зүүн хаалганы ойролцоох гүүрэн доор гадагшаа лангуу гарган зассан ил уушийн газруудын нэгний бүхэлтэн суугаад ганц пив өмнөө тавин бодлоо жаахан цэгцлэх санаатай тамхиа асаалаа. Эцэнтэй хийсэн тохироо ёсоор бүгжийг 20 сая йенд багтаан худалдаж авах ёстой. Харин үүнээс 2 сая нь түүний ажлын хөлс юм. Дээр нь замын зардал 200 мянган йен. Гэвч хамгийн гол нь хэдэн сая долларын үн хурч мэдэхтэрхүү гэр бүлийн үнэт өвийг хуурамч дүрээр салгаж аван хүний үнэргүй наймаачдын гарт атгуулахын тулд нэмэгний сэтгэлийн утсыг хөндөж их орон нэгт монгол хүмүүст хайртай тэр нэгэн гэр бүлийн үе дамжсан халуун сэтгэлээр тоглох ёстой байгаа нь түүний сэтгэлийг хамгийн ихээр хорсгож байлаа. Тэр бүгж бол зөвхөн тэр нэг гэр бүлийн өв биш юм. Түүхийн нэгэн хэсэг юм. Энэ бодлын үзүүр хаа хүртэл үргэлжлэхийг тэр мэдж байлаа. Өөрийгөө хүндлэх бардам сэтгэлдээ захирагдан хохирол гомдлогч үл тоон тэргүүнээр бардам өргөж өдий хүртэл явсан тэрээр эцэст нь ийм балчиг толдно гэж ёстой л нэг давахгүй гэсэн даваагаараа 3 давна гэхийн үлгэр боллоо. Нэр хүн олцонд эрвээхээ зулнд гихч эндэ гэж бодоод тамхиныхаа язарыг үнсний савнд дарж унтраагаад төлбөрөө хийх зуур мотоциклоо тавьсан зогсоолын талооноо төрөвчөндөө байгаа эсхийг нүдний үзүүрээр нягтлаад бослоо. Куникото уулцаар Икебукуро руу даншагаар явхаар шийдсэн байлаа. Даншагийн бүх вагонууд нь битүү хүнтэй ажлаа тараад заншил ёсоор хатуухан юм хүртцгээсэн халамцуу албан хаагчид хүл гишгэх цайгүй чигцэлдэж архины их үнэр нефт хангална. Замдаа тэр гар утснаасаа нээд дорж маргаашийнхаа зурлагыг харлаа. Тэнд бичигдсэн зүйл түүнд таалагдсангүй тул ярваас хийгээд уцаа хаалаа. Даншинаас буугаад бусдтай чигцэлдэн байж икигээс гараад болцсон газар руугаа яран алтлаа.
Рошин газар төрөл бүрийн дэлгүүрүүд яраатл эгэнсэн бомбожгсон гудамжаар өгсөөр нэгэн байшингийн үүдний лифтэнд орж гурван давхарт гарч барны хаалгаар ороход би жинсийн танил аялгуу намуухан уянгалах нь чихэнд наалдцтай сонсогдлоо. Японд хаяагүй байдаг Америк стил гэж хэлэхэд буруудахгүй бүтгэн гэрэлтүүлэгдээ жижигхэн барны болондох хоёр хүний өндөр ширээний дэрэгдэл техни гоцгор сандал дээрээс хөлөө савлуулан гараа гоцгонуулах нь аргагүй Куникогийн дүр байлаа. Куникоо руу ойртох зураа түүний баясгалантай энийг царайг хараад тэрээр өөрийн ирэхгүй сэтгэлэн тавирч бишээсхийв. Би өнөөдөр ёстой азтай сайн дурахны багт бүртгүүлчихлээ. Баяр хүргэе гэж хэлэхдээ тэр дотроо Куникоо зөвхөн түүний сэтгэлийг л сэргээх гэж бодлаа хэлж байгаа юм шиг бодогдов. Энгийндээ тэд бааранд баг ордоггүй ихэвчлэн шин киноны нээлтийн үеэр албан ёсоор болцдог. Жирийн үед тэр өөрийн завтаа үедээ Куникогийн ажил тарх үеэр уцаар ярьж уулзаад гудмаар зугаалж хоол идээд прокатнаас кино авч бүсгүйн амьдардаг өрөөнд очдог юм. Куникоо сэтгэл тогтургийн үедээ дисконд юм уу автомат тоглоомын газар орохыг урайлдаг бол манер хаяа сэтгэл хямрсан үедээ бол уух юм аваад гэртээ бүгэх эсвэл бааранд дуулцдаг юм. Бүсгүйн хөвгөлтэй яриаг сонсох зураа тэрээр дөрвөн хундагт гилаа уучгаад ахиад дөрвийг цахиалав. Куникоо ерөөсөө арь хууж чаддаггүй ч гэлээ. Түүний хэтрүүлэн уух нь эмзэгдэггүй манер дотроо талархдаг байлаа. Бүсгүй түүнийг яагаад чүмээгүй дүмсэж юу болчихв гэж асуух нь бүхэл бутарсан үед нь түүний сэтгэлийг нь өргөх санаатай янз бүрийн юм зохион барин ярих нь үрдмөр ч юм шиг. Хоёр дахь ээлжийн дөрөвдөхөө уучгаад ахиад дөрвийг захих үедээ тэрээр өөрийн асуудлыг бүрэн мартаж сайн дурын багт орж ажиллахын ач холбогдлын талаар бүсгүйтэй чин сэтгэлээсээ ярилцаж суулаа. Сэрэд зовхны цаанаас зөөлөн яан гэрэл тусгай мэдрэгтэй төлөвлөсөн ёсоор лав хотелд ирснээ санала. Аяархан босч мини бар нэгэд нэг покари свит авч тагийг нь онгойлгон залгилахад дотор нь сэрүүсэх шиг болж нүдээ гүйцэд нэлээ. Өрөөний голд байрлсан том дугуй орны захад Куникоо сэвсгэр хүнжил дотор хөлөө нуглан хевтээд намуухан амьсгалан нойрсох нь үүрэндээ буй шуухаа мэд. Хүнжлийн захаар бүсгүйн бяцхан хөл дөнгөж цухих нь игдүү хөрмээр санагдана. Тэрээр орон дээгүүр мөлхөн очиж бүсгүйн хөлийг илрүүлэн үнсгүй бүсгүй нойроо харамлан зөөлөн яраглаад хөлөө татав. Залуу хүнжил рүү улам шурган орж хөөрхөн хөлийг нь мушхан үнсэж давшсаар өвдөг гуйг дамжин дотоочонд хүрч нэмгэн торгомсог эдийн цаадах нууц эрхтний хэлбэрийг дагуулан уруул хөлийг нь шүргүүлэн хөшүргэлцэхгүй бүсгүй нойр саял сэргийг шиг болж зүудний жаргалаа амтлан эдлэхээр жижигэнсэн дуугаар аяархан гиншээд нуруугаа хотойлгон сунайх мэт бие чангалан нумрлаа. Бууралттай шил бүхий нэмгэн хөшөлтэй цонхны цаанаас үр дөнгөж цайж байгаа бололтой гудамжны гэрэл бүдгэн тусхна гэрлийн унтраасан өрөөний доторхыг дөнгөж ялгаж харахаар саяхны эдлсэн жаргалаа мансуурах мэт ягаахан уруулаа бяцхан нээгээд амглан нойрс бүсгүйн царай харанхуйн дунд дайвалцсан үзэгдэх нь түүний сэтгэлийг дэвтэх шиг ялгуухан. Тэрээр Куникотой 2 жилийн өмнө Акихабарад танилцсан юм. Нутгаасаа нэгэн найзынхаа захисан айподыг хайхаар Акихабарад ирээд цахилгаан барааны дэлгүүрүүд эгэнсэн өргөн гудамж руу дөнгөж орж явхад нэгэн хаалганы үүдэнд Арубайт хэмээх цагийн ажил хийж байгаа бололтой хоёр охин хажуугаар өнгөрсөн хавьд мөхийн ёслоод орохыг урьлаа. Уг нь бол иймэрхүү тохиолдолд толгоос өсрөөд өнгөрдөг боловч энэ удаа яагаад ч юм зогсож юу болж байгааг асуухад энд зургийн үцгэлэн гарч байгаа юм аа. Та орж сонирх нь хэрвээ энэ дэвтэр дээр овог нэрээ мөн хаяа бичиж өгвөл үнгүй үзэж болноо химээ айдуу хоолоогоор нэгэн хариулахыг сонсоод нүд өргөн харвал огт бодож үзээгүй байх гэмээр булбраа цагаан царайтай 20 орчим насны охинтой харц тулгарч ичсхийх шиг болж билээ. Би ч гадаад хүн шүү дээ болох юм уу гэхэд гадаад хүн хаанах вэ? Монгол хүн. Монгол оо аа мэднэ. Химэн хөөгтөрхөө маягаар инээд алдан хэлэхтэн яагаад ч юм ихэл баярлаж билээ. Уг үцгэлэн 3 хоног үргэлжлэхийг мэдээд 2 хоногийн дараа яг л тэр цагтаа хэрэг болгон эрэхтэй одоо хэрвээ дахин дайралтвал заавал танилцсанаа химэн өөртөө хатуу тушаал өгсөн байлаа.
Харин нөгөө охин яг байрандаа зогсож байснаар барахгүй "Өө Монгол хүн, сайн уу?" хэмээ мэдлэхэд харанхуй гудамжинд гэрэл тусах шиг сэтгэл цэлмэж билээ. Шинкансэн хэмээх хурдан галт тэрэгний явдалт зөөлөн суудал дээр бүгэлэгдэн шөнийн нойроо нүхэж авахыг хичээн нүдэн анин зүрмэглэж явахдаа тэрээр нэгтв юм бодохгүй хичээвч сэтгэл түгшээсэн харанхуй ирээдүйн цөм рүү 200 км хурдтайгаар ойртож яваагаа санахгүй өөрийн ирэхгүй нойр гулжиж хуучин писинийхээ хаардыг ухах мэт бодлоо онгчин эргэлтэн. Гэтэл бас Кунико хэдийгээр түүнд юу ч яриагүй ч гэлээ. Ягаад ч юм түүний бодлыг нэвт уншсан мэт бүхнийг мэдээд бүхнийг төвчин байх мэт түүнтэй яг л оройн эргээд уулзах юм шиг өдөр болгоон 100 жилийн туршид бүх зүйл давтагдах юм шиг Никигийн өргөн чулуун тавцан дээр зогсоод дэндүү жижигхэн гараараа даллаад л хоцрох юм шиг. Санаа алдаад зүрмэлхийг хичээж явахдаа өнгөрсөн жилүүдийн амьдралаа нүдэндээ харах шиг санагдана. Бүх явдал анх түүний мотоциклтой болсноос эхэлсэн юм шиг гинт санагдлаа. Дүнгэж ирснийхээ дараахан тэрээр ажиллаж эхэлсэн юм. Хэдэн жил нутагтаа япон хэлний орчуулагч гэж цөөвтөрч гсэн япон найзуудтай болсны хувьд ямар хараар ирсэн хэл усгүй хүн байгаа биш дээ. Боломжийн компанид гайгүй цалинтай офисын ажил олдох юм шиг дээгүр санаж явсаар хугацаа алдаж сүулдэй чамар хоол ундгүй гудамд гаралтай биш. Цагийн ажил голохгүй хийдэг болж билээ. Айл нүүлгэх ажил хийж явахдаа нэгэн хуучны идэлийн дэлгүүрээс айл руу тавилга зөөх ажилд хэд хэдэн удаа таарсан ба тэр үед дэлгүүрийн эзэн бяртай юмны эвийг олдог гэрчлэн махтуулж бас өөрөө яриа хөөрөө сайтай байсны хүчээр эзэнд таалагдсанаар уг дэлгүүрээс үнэтэй тавилга зөөх болгонд зуучлагч компанид өөрийг нь нэр цохон захиалах хэмжээнд хүрч билээ. Тэдний тавилга зөөх нь нэрлсэн цалингаас гадна үнэтэй тавилгаа сэвгүй авчруулсандаа баярлсан үйлчлүүлэгчдийн атгуулах ахиухан гарын мөнгө зэрэг давуу тал ихтэй тул ихэл мэрийн ажиллаж мөнгөө цуглуулан мотоцикл аван унсан юм. Мотоциклтой болох нь амин чухал хэрэгцээ мэт санагдаж байлаа. Ажил, сургууль, гэр гэх мэтийн унааны зардал цаг хэмнэгдэж бас Монгол хүний хувьд өөрийн гэсэн унаатай байх нь үнлэмжийн хувьд ч эрхчлөөний нэг хэлбэр юм да. Хоёрхан сарын дотор цуглуулсан мөнгөөрөө хуучирдарч гэсэн өөрийн сонирхсон сайн загварын бартат замын мотоцикл авахдаа ёстой цахиур төмрийн гараас морины цулбур гардаж буй хонгор шиг магнат тэнийж билээ. Шинэ унаага гайхуулах хүн олж ятсаар саяхан танилцсан дэлгүүрийн эзэндээ үзүүлэхээр давхиж ирэхэд эзэн харин ч их сонирхож мотоцикл унахтаа хэрэг бүтээ гэж асуухад өнгөрмөр санагдан нааш цааш янз бүрээр давхиж үзүүлсэн нь өчигдөрхөн болсон явдал мэт тод санагдана. Эзэн тэгэхэд би чамд хуваараа ажил захиалж болох юм байна. Цалинч гайгүй гэж санал болгох гэж хиндэж итгэвээ. Хайтаа зөө буюу юм хүргэх үйлчлэгээний ажил хийдэг мотоциклтой залуучууд үргэлж түүний нүдийг хожирладаг байсан ба гагцгүй энэ ажлыг хийхэд бас л мэрэгчлийн үнэмлэх лиценз энтер шаардлагатай байх гэж бодоод л явдаг байсан. Мөнөөх дэлгүүр нь тавилгаас гадна овор жижиг үнэт эдлүүдийг мөн зарах бөгөөд нэгдэр захиалсан барааг нь эзэнт нь хүргэж өгөх ажлыг манер дааж авлаа. Шуудангаар явуулж болох эдгээр барааг харьцангуй өндөр үнээр ийхүү зөүлгөх нь хачирхалтайч эзэн бол голдуу цаанаа ноотой 8 хийдэг болохоор л тэр үсттэй. Манертэйч гэсэн гэрэмэрэ байхгүй үнтэй бараагаа өгч явуулж чаад бэлэн мөнгөөр тооцоох юм. Шинэ ажил харин түүнд үнэхээр таалагдлаа. Салхи татуулан давхиж явах нь түүний мянган мянган жилээр уламжлагдсан ирсэн буцлам цусных нь ганц багтал бөгөөд алсын хотод бараа хүргэхээр 5-6 цаг давхиж ирээд гэрийнхээ үүдэнд буугаа гар нь сарваж хөл нь гуйвж байвч алсын замд аяншиж ядарснаа мэдрэх нь төрлөх бие махбодийг нь масууруулах мэт саяхан нэмж хийсэн шинхэн десертүүд бүхий зузаан төрөвч ингэр нефт халууд үүгэх эрч хүчний ундрал мэт бүлэгээ. Ахин 2 жил өнгөрөхөд эзэн тэр хоёрын харьцаа зузаарч заримдаа изакая хэмээх уушин газар эзний найзын ханд хэдэн цагаар пивон яриа дэлгэх бөгөөд түүх судлаар мэрэгшиж буй түүний яриаг
эзэн сонирхож Монголын түүхийг бараг яриулсан гэхэд болондоо. Эзэн ч эртний эдлийн 8 хэдэг тул бас л түүхийн мэрэгчлэн гэсэн 20-р зууны Монголын түүх. Дахин дахин энд тэндээс нь хачирлаж чимэн ярсаар бараг л Баабраас дутахгүй ном биччихмээрч санагдах нь өөрийгөө шолмоор ч юм шиг. 1911 оны тусгаар тогтнол 3 улсын гэрээ Ар Монгол, Өвөр Монгол, Манжуурийг эзэлсэн Япон улс, Халахын гол, Дэлхийн 2-р дайн 1945 он. Нэг ийхүү хууч хуурч сухта эзэн түүнийг нэг хүнтэй танилцуулна гэж амллаа. Эмгэн тэрч бас түүхийн нэгэн тасархай байлаа. Ийхүү зүрмэглэх зүүдлэхийн завсар бодол хийлсээр явтал Аморед аль хэдийн ороод ирсэн бололтой цонхоор мэдх хотуудын нэрс бүхий пайзууд жирэлзэн өнгөрнө. Шинкансен танил эгээр зогсоход тэрээр саял нэг юм зөвлөн суудлаасаа хөндөөрч хүшсэн бие тэнийлгэн сунагаад жижиг цүнхээ аван буулаа. Эмэгний жолооч тосхоор иржээ. Жижиг хэмбитэй сайхан ааштай энэ өвгөн түүнд хизээж уурлаж үзээгүй юм шиг санагдах бөгөөд хөнгөн алхаагаар урд нь орж зогсоол дээр тавьсан машиныхаа зүг замчлана. Өвгөн жолоочийн үндсэн ажил нь цэцэрлэгч бололтой. Түүний гараар арчилсан Нива хэмээх цэцэрлэгээр зугаалахдаа амгалан мэдрэн тансгийг шохоорхож бас л нэгэн төрлийн сэтгэлийн цэнгэл эдлэлтгээ санагалзан яагаад ч юм эмэгний эдлэнд хурдхан очихыг учиргүй яарах мэт боллоо. Эдлэн хүртэл машинаар ахиад нэг цаг явна. Японы намрын онцлог болсон галын дүлмэт улаан болон шар өнгийн навчсаар алгэлсэн үдсгэлэнт уулсын бэлээр шуудран дамгах хөнгөн тэрэгний арын суудалд хагас хэвтээд 2 жилийн өмнө анх эрэхтээ шагшран шохорхож асан үзмжит байгалыг хайхрамжгүй ширтэн явахдаа ахиж эмгэнтэй уулзахгүй болно. Түгэрч зогсохгүй бүх нууц задарсны дараа тэр нэгэн гэр бүл түүнийг үзэн ядах болно. Магадгүй хизэнээс түүнд яоцгүй ханддаг ачхуун түүнээс хариугаа авахар үуч хийж магадгүй гэж ботхоос дотор нь муухайрах шиг болно. Гэвч нууцыг задруулахгүй гэсэн эзний үчгийг санам бяцхан тайвширна. Харин тэр өөрийгөө уучлах болов уу? Гэмт сэтгэлээр насаараа шаналлах юм биш үсттэй. Гилээч одоо бүх юм өнгөрсөн. Түүнд мөнгө хэрэгтэй байсан. Мөнгөний төлөө тэр Фауст шиг сэтгэл зүрхээ худалдсан юм. Анх эзэн түүнийг танилцуулахад эмгэн түүний нүрнээс эрт цагт алдсан ямар нэгэн үнэт зүйлээ хаах мэт шимтэн ажиглахад гимгүй номхон царайлан зогсохдоо өөрийнхөө жүжиглэх авьяасаар бахархаж байснаас биш ийм том хэрэгт орооцолдох юм чинээ санаагүй юм. Эзэн түүнийг тавчхандоо Монгол хүн бөгөөд Монгол улсын иргэн. Уг удмыг нь хөөвөл хуучнаар Дайчин вангийн хушууны нөлөө бүхий тайж асан төгс тайж химэх өвг эцэг нь Дайчин ван ханд доржийн зараалаар анх Манжуурт очсон бөгөөд төгс тайжийн зээ охин буюу түүний их 1945 онд баргуудын эхнүүдлийн хамтаар Монголд орж ирсэн гэж танилцуулсан байжээ. Энэ бол эзний найруулсан жүжигийн эхний үзэгдэл нь байсан юм. Эзэн түүнд анх хэлэхдээ эмэгний залуу цагт төгс тайжинхан Манжуурт байхдаа их тус болсон бөгөөд эмгэн тэднийхнийг байнгал дурсаж ачиг нь хариулах юмсан гэж ярьдаг тул чи төгс тайжин удмын нэг хүн болж очивол чамд заавал туслах болно. Чи түүх сайн мэддэг тул төгс тайжинхны талаар сайн мэднэ. Үүнийг л ашигла хэмээн хэлсэн бүлгөө. Тэр үед тэрээр эзнийг өөрийнх нь төлөөл санаа тавьж байна гэж бодож байсан. Түүнд үнэхээр хинэгний тусламж хэрэгтэй байлаа. Судлаач оюутны хувьд тэрээр түүхийн хүрээлэнгийн материалыг төлбөргүй ашиглах хэрэгтэй байснаас биш цалин орлого байхгүй байсан юм. Эзэнтэй хийж буй хар ажил нь амьдралынх нь зарлагыг дарахад хүрэлцээтэй байсан ч судалгааны ажиллаа хийхэд нь саадтай байсан юм. Бас түүнд Монголд тавьсан үршир зөндөө. Монгол явлаа л гэн Япон явлаа л бол бүх хэрэг нь бүтэх юм шиг санаж өчнөө зардал гаргасан бөгөөд мөн түүний урдын бүтэл муутайхан амьдралаас үлдсэн үрч хангалттай бий. Байраа хүртэл барьцаалаад ирсэн атал одоо Монголд байрны үн өдрөөс өдөрт өсөж байгаа сурагтай тул ядахдаа өрөө дарчхаад чадвал ганц өрөө байрны мөнгө хийгээд буцах нь амин чухал асуудал байлаа. Зүүдлэх мэт бодлоосоо сэргэж нүдээ нээгээд машины цонхоор харвал танил болсон жижиг хотын гудамжаар хэдийн ороод иржээ.
голын хажуугийн далан дээгүүр тавьсан нарийн замаар намалцан давхих бөгөөд эмэгний идлэн рүү ороод ирлээ. 200 метр хэртээ яваад гол байшингийн өвдөлт зогсоход өвгөн жолооч буун хаалгыг нь онгойлгож өгөөд байшин руу орохыг удирдан алхав. Чулуун шатаар өгсөж оширон химэх эртний шилтгээний үүдний барилгыг нэвт өнгөрөөд өвгөн жолоочийн нүрэх хөдлөмрийн гэрч болон гайхуулах нева химэх бяцхан цэцэрлэгийг туулахдаа сэтгэлийг амьрлуулах үцэглэн дэтэр цэцэрлэгт энэ үдшийг өнгөрөөс үгүй химэн дотроо шийдээд эмэгний өрөө байрлах жигүүрийн байшин руу өвгөн жолоочийг даган гутлаа тайлаад орлоо. Нимгэн цаасан цорхтой хаалгыг хажуу тиш гүйлгэн онгойлгоод өвгөн жолооч түүнийг өрөө рүү орохыг урин дохиод өөрөө үдний өрөөнд сүхрэн сууж үлдлээ. Өрөөнд үдшийн бүдгхэн гэрэлтүүлэгтэй чийдэн үнэт хүрэн модон хан дагуу игнүүлэн тавьсан нь энэ өрөөнд буй ганцхан орч үеийн зүйл бөгөөд татами химэх зузаан сүрлэн олбогоор хулдсан шалан дээр фотон химэх зөөлн дивсгэр дивсээд хүнчлийн завсраар эмэгний буурал толгой цухих эд бүгд шилтгээний нэгэн хэсэг болон харагдлаа. Бамбрын дүлийг ялгахын аргагүй дуурайлган хийсэн гэрэлтүүлэг Невагийн дөрвөн өнцөгт байрлуулсан нь цэцэрлэгийн жигдхэн жирэлтсэн туяагаар гэрэлтүүлж икэ химэх бяцхан цөөрмийн усанд алтан загаснууд туяа татуулан сэлцгэнэ. Зүүн өнцөгт байрлуулсан Сомбай химэх бахим намхан мод энэ жил 60 настай гэгдэх агаад өвгөн цэцэрлэгчийн гардан ургуулсан урлагийн бүтээл юм аа. Нүд тогтон харахад үлг гөрвлийн үед л аврах том ийм мод байсан байхдаа гэж өөрийн эрхгүй бодогдом. Сүрлэг бөгөөд мянган наслаад чулуучсан мэт хатуу гүлгөр ишнээс салаалсан тахир мөчрүүдээс багц багцаар галын дүл мэт цоройлгон харагдах шилмүүснүүд нь нялх ногоон өнгөөр дүрлцэх нь мөнхийн амьдралын бэлэг тэмдэг гэж энэ л байхдаа гэмээр. Тэрээр бонсаг ширтэн бодлогширч өвгөн жолоочийг хүлээнгээ эмэгний сая хэлсэн учир битүүлэг үгийг тайлхыг хичээлээ. Эмэгний би үнэхээр дорджээ. Арах ч үгүй бидстэй энэ жил 100 настай. Хамаг би нь хатаж хүүхэд шиг жижигхэн болсон боловч ухаан саруул үг хэлнэ урц гайхмар. Гэвч өнөөдөр үнэхээр ядарсан харагдана. Төрөөн түүнийг ороход унтаж байх мэт байсан ч хажууд нь суухад нүдээ өчүүхэн хөдөлгөөд аяархан шивнэж хэлсэн нь. Хантай чи сонс. Би өнөөдөр ч үхэж магадгүй. Гэвч чи маргаашир. Хэрвээ би амьд байхan бол хар хулангийн удамд нууцыг тайлаг хэмээн танаа Монголын тэнгэр хүсэж нэг өдөр нэмж сунглаа гэж бодъё. Хар хулангийн түүхийг туслах чамд өгнө. Ингэж хэлээд нүдэ ансан. Тэр ахиж эмгнийг үг хэлэх болов уу хэмээн хүлээсэн ч харин ч бараг нас барчих уу гэмээр аниргүй болсон тул гарч ирсэн билээ. Хар хулан гэж химбэ? Яа харахгүй л монгол нэр. Энэ бол төгс тайжийн өвөг байхаас зайлахгүй. Эмгэн түүнийг төгс тайжийн жич биш гэдгийг мэдсэнэ. Түүнд урд нь хилж байсан юм. Гилээч түүнийг их нутгийнхаа төлөө зүтгэх сэтгэлтэй хүн гэдэгт итгэж байгаагаа ч хэлсэн. Тийм ч учраас бүхэл талаар дэмжиж алхам бүрэн зоосоор тоолурдан хэмжигдэх энэ хатуу газарт төрсөн ихэн төрөл садна юм шиг халуун сэтгэлийн гараа сунгаж байгаагаач ярьсан юм. Цаг нь ирэхээр бүгжиг түүнд өгнө гэж хэлсэн. Харин өнөөдөр түүнийг хар хулангийн удам хэмээн нэрлэв. Яагаад тэрвээ хар хулан гэж үнэхээр түүний удамд бий гэж үү? Эсвэл эмгэн гинэт зүнэн ухаан санаанд самурчих уу? Гэвч бүгж яах вэ? Эмгэн түүнд бүгжийг худалдахыг зөвшөөрөв гэж хэлүүлсэн учир тэр энд ирсэн юм. Эмгэн яагаад эцэнд ийм сонин үг хэл дуулахов? Яагаад түүнтэй шууд ярьсангүй вэ? Үүнээс болж эзэн түүнтэй хатуу хэлэлцээ хийсэн. Эзэнд тэр үгүй гэж чадаагүй юм. Учир нь түүнд мөнгө хэрэгтэй байсан. Эмгэний бүх насных нь амьдралын утга учир төгс тайжийн гэргээд өгсөн тангараг. Энэ бүхнийг тэр худалдахаар зэхэж байгаа. Эмгэн түүний ихшгэл байсан. Эмгэнээс урваж мөнгөний төлөө ариун сэтгэлээ худалдах зэвтэй төмөр шиг хүйтэн дотортой хүн юм байсан гэж үү. Эмгэн арай нас барчгаагүй байгаа. Эзнээс бултах бас амаргүй. Тэр бас энэ хугацаанд эзнээс ч бас зөндөө мөнгө авч хэргэлсэн. Эзний мөнгнөөс дуртай цагта тооцоогүй хэргэлэх эрхийг тэр
бараг л жилийн өмнөөс олж авсан юм. Тун удахгүй, тун ч удахгүй тэрээр надад нэр алдраа Япон даяар цуураатуулсан эрдэмтэн болж түүний судалгааны ажлыг түүний номуудыг сая саяхан худалдан авах болно. Тэр цагт бүх өр ширээ дараад зогсохгүй эзэнт ч гэсэн тус хүргэх хэмжээний том хүн болно гэж тэр мөрөөдөж байсан. Мөрөөдөл нь барин тавин бодтоо хэрэгжиж байгаа ч юм шиг санагдаж байсан. Түүнд ахиад ганц 2 жил хэрэгтэй байсан юм. Цаг хугацаа алтнаас ч үнэтэй гэж юутай үнэн үгүй. Хантаа энэ 2 жилийн хугацаанд толгоогоод таталгүй ажиллаж өөрийнхөөрөө бол маш их зүйлийг хийсэн. Гэвч амжсангүй гэж үү? Японд ирснээс хойш бараг цагаар жилийн дараа эзэн түүнийг эмгэнтэй танилцуулсан юм. Эмгэн түүнд итгэж өөрийнхөө хүүхэд шиг татанчлан ханддаг болсон ба залуудаа дунд сургуулийн багш явсан тул өөрийн биеэр шавнараа сургалж хаа газрын хөдөө нутгийнхны заншлаар төрсөн нутгтайгаа хүн холбоогоо тасралгүй үди хүрсэн шавнарынхан дундаас төрсөн түүх судлаач өвгөн профессортай холбож өгсөн юм. Хөгшин профессор түүний судалгааны ажлуудтай тусгаалan танилцсны эцэст сонирхолтой дүгнэлтийн хамтар хэвлүүлсэн ба Японы түүх судлаачдын хүрээнд нэр нь танигдсанаар яг жилийн өмнө буюу ирснээсээ хойш 2-р жилийнхээ ойн дээр Токиогийн түүхийн хүрээлэнгийн судлаач оюутнаас Токиогийн их сургуулийн магистрт элсэн орж харин эмэгний гэр бүлийн эрхэлдэг сангаас магистрийн төлбөрийг ивент тэтгэх болсон билээ. Гилээч түүнд амьдрахад мөнгө хэрэгтэй байсан. Бүх цагаа судалгаандаа зарцуулахын тулд хамтаа ажил бараг хийлгүйгээр эзний мөнгөөр амьдралаа залгуулж байсан. Энэ нэг жилийн хугацаанд тэр химнээд химнээд баримжаагаар 2 сая йен зээлжээ. Эзэн түүнд энэ өрөө цайруулахыг санал болгосон. Нэмэгний хуурч бүгжийг нь авчирч өгөөд өрөө цайруул. Харин өөрөө сэргэлэнтэж байгаад 20 сая йенээсээ хэдийг авч үлдэж чадах вэ? Тэр бол чиний мөнгө. Хантаа эзний бизнесийг гадралдаг болсны хувьд энэ 20 сая хаанаас ч гарч ирж байгааг таамаглаж байлаа. Мэдээж энэ бол эзний мөнгө биш. Японд ийм бэлэн мөнгө гаргах тэнхүү байхгүй шүү дээ. Тэгэхээр энэ бол гадаадаас орж ирж байгаа мөнгө юм. Хар мөнгө. Эзэн өрөөч энэ бүгжнөөс хэд дахин их мөнгө унгаж байгаа нь ойлгомжтой. Тиймээс энэ 2 саяыг дургуйл аваад залгах хэрэгтэй. Зүнсэн эмгэн аль эрт алдагдсан бүгж энэ бүгд хинт хэрэгтэй юм. Ийм л хоёр эсрэг тесрэг бодол, эсрэг тесрэг байр суурь, эсрэг тесрэг хувь тавилангийн зааг дээр ирчгээд яхаа шийдэж чадахгүй байгаа билээ. Өнгөрсөн амьдралаас олж авсан ашуун туршлагаараа тэр яаран сонголт хийгээд хэрэггүй хинч юунд ч гэсэн заа гэж сууж бай. Яарвал даарна гэдэг философиг өөртөө томьёолсон юм. Хантайг хадны завсар хавчуулагдсан халиуны зулцэг болгожээ. Тэр нүдэйнэн энд ирэх болгондо хондог өөрийнхөө өрөөнд өөрийнхөө фотонд хэвтэж байлаа. Шинхэн мэдэн түүний нойрыг холжааж элтвийг эргэцүүлэхэд хүрглээ. Тэр өөрийгөө хизүүхэн сонголтын өмнө ирсэн гэдгээ хэд хоногийн өмнө ойлгосон. Хизүүч гэлээ тэр нэгийг нь сонгол болно шүү дээ. Гилээ гилээч тэр ийм том юмд орооцолтын чинь санаагүй юм. Эмгэн эзэн гэсэн хоёр хүний аль нэгийг сонгох. Сэтгэл мөнгө хоёрын аль нэгийг сонгол гэж хичээж байсан бол одоо асуудал арай л өөр зинданд гарч ирээд байгаа юм. Өвгөн жолооч түүнд хархуулангийн товчог авчирч өгсөн юм. Товчгондоо 14-р зуунд Арабт байлдаж байсан Монгол цэргийн жанжин хүлээгээ хар хулан гихч этгээдийг байлдааны гавья байгуулсныг үнэлэн аян дааны олцны оргил болсон титэм дээрээс авсан 3 ширхэг очир эрдэнэг шигтгсэн эрхивчээр шагнасныг нь нотлсон бичиг юм. Орчин үеийн хэллэгээр бол одонгийн үнэмлэх маягийн зүйл юм уу да. Гар хийцэн хятад нэмгэн цаасан дээр уйгурчин бичгээр эртний монгол хэлээр нэлээн боловсралтай хүний бичиг бололтой урнаар хичээнгүйлэн татсан хуулан бичлэг байх бөгөөд ямар нэгэн тамга тэмдэг үгүй юм. Энэ бүгдийг үнэн гэж бодвол ганцхан шин зүйл гарч ирж байгаа бөгөөд бүгжний үн түүний төсөөлж байснаас хавьгүй үнэтэй болохыг өгүүлж байна. Маврудын хаад нэгний титэм дээрх чандман 3 яган алмаацны тухай загалмайтны аян дайны үеийн зарим гар бичмлүүдэд цухас дурдгдсан байдгийг хантай бүр төрхөн санаж байлаа.
арай тэр биш үст дээ. Хэрвээ мөн бол байглаараа байгаа дэлхийд цөөхөн ягаан алмаз төдийгүй. Түүхэн үн цэнээрээ бол хідэн тэрбум долларын ч үн хүр хэд ажээ. Гэвч тэр гурван алмазны сураг тэгсгээл алга болсон бөгөөд устж алга болоогүй нь лавтай. Дэлхийн тэргүүн сурвалжит хөрөнгөтнүүдийн хин нэгний нандин цуглуулганд л байхаас бус буурай Монголын төгс тайж химэх малчин ардын модон авдранд 100-100-ыг дамжин хадгалагдсан гэхэд итгэхгүй юм уу? Бэрхээ. Итгэлээч нотлох уу яа? Мөн л бэрх ажээ. Гилээч бүгж бол түүний бодож байсан шиг энгийн нэгэн ягаан алмаазан шигтгээтэй биш болохыг хантай мэдэрч хэллээ. Хэрв энэ үнэн бол хэрвээ үүнийг нотолж чадвал асар их үн хүрнэ гэдгийг нь тэр ойлгосон учраас унтаж чадахгүй тэлчилж хэвтэнэ. Бодоод бодоод бодгийн шир дөрөв гэсэн ардын цэцэн үг чухам одоогийн энэ байдалд зориулан зохиогдсон үг аж. Хоёр үзүүртэй зүв. Хоёр эзэнтэй боолын дүрд тоглож байсан, альнаас урамхан шийдэж чадахгүй тарчилж байсан хантай одоо бол шал өөр сонголтын өмнө ирлээ. Өсхөөс хүмүүжигдсэн төрлөг цан, шудраг ёс, ариун сэтгэл нь нэг тийшин чангавч богинохонч гэсэн хатуу амьдралыг үзэж мөнгөгүй бол хинч гэсэн хүний нийгмийн ёроолт хаягдан ялцардгийг харуулсан амьдралынхан туршлага хоёр эрс тис ажээ. Гэвч бодит байдал бол бодит байдал шүү дээ. Ихийг нь эцээж туглыг нь тураахгүй байх арга зам түүнд харагдахгүй байх боловч энэ бүх үйл явдлаас чухам яаж илүү ашиг олохыг бодож хэллээ. Хантай босч суугаад тамхиа асаалаа. Монголд тэр яаж амьдарч байлаа? Ер нь Монголд амьдрал ямар байдаг билээ дээ? Хамгийн энгийн амьдрал орон сууц наадцхийн хэрэглээгээ хангах цалинтай ажил олох. Хамгийн энгийн амьдрал орон сууц наадцхийн энгийн хэрэглээгээ хангах цалинтай ажил олох гэж хэрхэн зүдэрдэг билээ дээ? Залуухан охтууд 100-100-аараа янхан болж утаат Улаанбаатар урд хөршийг дамжин дэлхийгээр нэг замран алга болдог. Залуухан хүүгүүд 100-100-аараа малын хулгайч хотын лувирчин болж шоронгийн хаалга татдаг. Мянган мянган залуус боолын хөдлөмөр эрхлэхээр Солонгос явдаг. Араас үхэтэй хідэн Америк, Европ явж. Араас үхэтэй хідэн Америк, Европ явж амиа арга цаадаг шүү дээ. Үлдсэн хідэн ирээдүйн амьдралаа архны шилний цаанаас харж өөрийгөө хуурдаг. Яаж мөнгөчсөн нь мэддэхгүй хідэн хөөр өнөхөд бусдыг дээрээс нь харж алхдаг ийм л Монголыг тэр мэднэ. Тэнд мөнгөгүй очвол тэр чигээрээ тараншаанд орох биз дээ. Тэнд бол хүнийг зөвхөн мөнгөөр л үнэлнэ. Хүмүүс мөнгөний төлөө зүтгэн мөнгөч биш бүр сохор зоосны ч төлөө зүтгэн шүү дээ. Харин тэр энэ намгаас суган гарч яаж зүтгэж байж Японд ирлээ? Японд ирээд яаж зовлоо? Харин сүүлийн үед тэр хэрхэн сэтгэл тэнүүн явсан бэлээ? Өнгөрсөн амьдралаа тэрээр ахин дахин харах цаг нэгэнт болжээ. Зохиолч Нэрунзуу, Хар хулангийн бүгж роман 2-р бүлэг. Хантай 1. 1990 оны цагаан морин жил бүх монголчуудын сэтгэлд шин нэрний эхлэл болон үлдсэн бол тэр өвөл 7-р ангийн сурагч байсан хантайгийн сэтгэлд уй гашуудлын ганцаардлын жил болон тодоостод үлдсэн юм аа. Учир нь тэр өвөл түүний өвөө тэдний гэр бүлийн тулгуур баг нь түүний сэтгэлийнх нь өмг түшиг нас барсан юм. Төрсөн эцэг их нь түүнийг 5 настай байхад нь ослоор нас барсан бөгөөд дээд сургуулаа төгсөөд хөдөө аймагт ажиллах томилолт аваад ачааны машины төвшин дээр сууж яваад онхолтот нь эндсэн гэлцдэг. Өвөө эмээ дээрээ тэр өссөн. Угасаал тэднийхэн хотын төвийн хоёр өрөө байрандаа чигэлтэн суудаг байсан тул түүний хувьд өвөрт нь унтдаг байсан, өглөө цэцэрлэгт нь ээлжлэн хөргөж өгдөг байсан, орой ажилласаа эрэхтэй янз бүрийн чихэр авчирж өгдөг, шүн өвөртөө унтдаг байсан, аав ээж хоёр нь холын хол явснаас өөр өөрчлөлт гараагүй юм аа.
Том өрөөний шалан дээр хевстэвсэн зэрэгцээд зулан унтдаг байсан ах эгч нар нь өрөөр хэлбэл авга нар нь хоошо буюу Оросд сургуул явсан. Оросд сургуульд явсан байсан цагаа. Тэд бүгд ирж хамаатан садан өөр хин хинч байсан маш олон хүмүүс бужигналдан ажил явдлыг нь хөөцөлдөж байхад манер явгаач мэдэхгүй дунд нь эргэлдэн байснаа. Оршуулгынх нь өмнөх орой хүүтэн шарилт нь гар хүрч үзээд л сая үхэл гэж юу байдгийг мэдэж хязгааргүй гашуудан гашуудан уйлж билээ. Маргааш нь хар үрээр өвөөгийнх нь ажлын газрын хурлын зааланд шарилыг нь залж олон хүмүүс салах ёс гүйцэтгэн тойрон цуврсаар байхад хөгшин ээж ах ихч нартайгаа зэрэгцэн зогсоод гуйлан хөгжмийн гашуудлын айта зэрэгцэн эцэс төгсгөлгүй ихэр татан уйлсаар байхдаа хорвогийн гашуун үлмс гэдэг үгний учрыг нь ойлгосон юм шиг санагддаг. Алтан үлгээд нутаглуулад үлдээсэн өвөө аав нь төр нийгмийн гавьяат цэцгэлтэн байсан юм. Удалгүй бүгд буццгааж өгшин ээжтэйгээ хоёулахнаа урд нь багтаж ядан чигэлддэг байсан ханхаа байрандаа үлдэж билээ. Хөгшин ихэн жижиг өрөөндөө залсан өвөө аавынхын зурагны өмнө зул асааж битгэрэн бүгэн. Манер өглөө хичээлдээ яваад өдөржин хоосон том өрөөндөө нам уншин холхиж оройдоо ганцхан хийж чаддаг жаахан гурилтай хоолоо хийж идээд зурагт үзэн унтдагсан. Гадаа хувьсгал болж түм төжигнэж бум бужигнэж байхад зурагтын мэдэнээс өөр юуч мэдхгүй ойлгодогч үгүй байж дээ. Үеийн хүүхдүүдийн яриа хөөрөө өмсөж зүснэн ондоо болж Америк кино видео үзэж тамиг татан кока-кола ууж эрхчлөө гэдэг ханх тавьж байхад манер хичээлдээ явахдаа картынхаа хүнсийг авах гэж очролохоос бусдыг сонирхдаггүй байсан юм. Өрөөнийхөө нэг ханыг дүүртэл өрсөн ах эгч нарынхаа цуглуулан үлдээсэн гадаад дотоодын уран зохиолын номнуудтай бат нөхөрлөж оюун бодлороо хорвоо дэлхий цаг үеийг дамжин хэсүүчлдэг хүүхэд байлаа. 10 дугаар ангиа төгсөхдөө түүхч болохыг мөрөөддөг байсан боловч тэтгэврийн хидээ байрныхаа мөнгөнд өгчдөг байсан айл сургуулийн төлбөр гэдэг имийг дийлээгүй юм. Хэдийгээр ах эгч нар нь сургуулаа төгсөн буцаж ирээд мөн л хуучин байрандаа жигцэлтэн суудаг байсан ч социализмын үед улаан коммунист гэж хочлогддог байсан тэрхэд ширхэг талахны боломж хүрхгүй цалинтай улсын ажилд зүтгэсээр л байсан юм. Хэдий гэрээс гардаггүй хүүхэд байсан ч зах зээл ардчлалын хуй салхин дунд үсч бойжсан юм болохоор эрх биш юмны цаад наад учрыг гадарлаж бусдыг дуурайн наймаа хийж үцхээр шийдэж билээ. Бараан зах дээр гялгаруутнаас ахуулаад шуудаа хүртэл зарж удалгүй зиндаахин хүүхдийн гутлнаас савхан хүрэн зардаг болсон юм. Номын санд сууж маркетинг энтер алтартны түүх хэрхэн баяж хуя гихчлэн тэр төрлийн бүх номыг уншсан боловч тэдгээр шал өөр ертөнцийн тухай байсан юм. Бараан зах дээр хүний юм зарж зогсоод баяжна гэж байхгүй юм байна. Яах вэ гэдэг асуулттай тэгхэд лаг тулгарсан. Яхаа мэдэхгүй байгаа хүнд ганц л зам байдаг юм. Энэ бол сурах. Энэ бол бүгшин эцэг ихийнх нь цорын ганц амьдралын сургаал нь байсан юм. Сурах чиглэлийг эрхэм болгоос явах зам нь өөрөө тодорно гэж үг байдгийг мэднэ. Гэвч юу сурах билээ? Юу сурвал мөнгөтэй болох вэ? Яавал түүхч болох вэ? Ямар ч байсан түүх судлаад мөнгөтэй болно гэж гонж. Энийг бол чухам мэдэж байлаа. Бүгд л маркетингийн менежер гэцгээн. Тэр бол мөнгөтэй хүнийг мөнгө үржүүлэх хамгаалах ажил болохоос мөнгөгүй хүний мөнгөтэй болдог арга биш юм аа. Түүнийг ингэж дүнгэж байхад зарим хүмүүс нүдэн дээр нь баяжж байгааг тэр харж байсан. Жаахан л төрсөн бол гэсэн бодол байнга төрнө. Нэг өдөр ангийнх нь анд таралдаад бүүн баяр болон уулзаж жаахан пив ууж 10 жилээ дурсан ярилцаж мөөгшөг олон болсон жижигхэн бааранд суулаа. Нөгөөх нь хэсэг ярьж байгаад хоёлаа цогтой бод билдэн гэд явж япон хэлний курс сууя гэхэд хантай дотроо санаа алдан байж над шиг талхныхаа мөнгийг яаж олгоё дөө гэж яваа амтан ахтах яриа байндаа гэж бодоод эвтээхэн татгалцахыг оролдлоо. Ангийн анд түүнийг ятгаж гарлаа. Бодид явж гоё бийтэй болъё. Япон хэлний курст дандаа хөөрхөн охтууд явдаг гинэ. Гоё охтуудтай танилцъя л да гинэ. Аргагүй лавтай ээжтэй амьдрал сайтай хүүхдийн яриа байна да.
Тэр олон ярианд дундаас маргааш нь ханиндаа баг хангаа явж цагаан сарын морины уралдаан үцгээр тохиролцоод салсан юм. Маргааш нь хоёлаа тохирсон ёсоор уулзаж галт тэргэн цуугаад баг хангаа руу гарч билээ. Гэтэл галт тэргэний билээд маш хямдхан. Хайрцаг тамхины жүнг өрөхгүй байсан нь майнерийн цуг явахыг зөвшөөрсөн гол шалтгаан байсан юм аа. Өвлийн морин уралдаан бараг анхных нь байсан ч юм болов да. Олон хүн цугласан байлаа. Бүгд л морь харах гэж өндөлцөж байхад хантай өөр зүйлийг харж байсан юм. Тэр бол Японы жуулчид байлаа. Бүх хүмүүс хар хүйтэнд осгож өгөх шахан гадаа зогсож хаа холоос морь харах гэж өндөлцөж байхад Япончууд харин барайны талбай дээр гэр бариулчихсан гал үрдүүлээд халууд өгүүлэн морь эрэнгүүт нисдэг тэргээр пал пал хийлгэн дээрээс нь дагаж мөнгөөгч ёстой цацаж өгөхч байна да. Тэдэн дундаас нэгэн хүн түүний анхаарлыг онцгой татсан нь өндөр цагаан орчуулагч залуу байлаа. Үстэдэл үнгэн лауз, эсгий гуталтай олны дунд ганган хар болтой углаж каракул малгай тогтуулсан өөртөө итгэлтэй алхлан бүхнийг зохицуулах тэр залуу хантайгийн нүдэнд мөрөөдлийнх нь дүр зураг нь болон харагдаж буцах замдаа нөгөө найзтайгаа япон хэлний курст хамт явхаар тохирч билээ. Гэвч япон хэл сурна гэж бодох нэг хэрэг хийх өөр хэрэг гэдгийг хантай бүтэн 3 сар курст яваад ойлгосон юм. Түүнээс гадна өөр бас нэг чухал юм ойлгосон ба энэ бол Японы засгийн газрын тусламжийн хүрээнд олон төсөл Монголд хэрэгжиж байсан болохыг япон хэлний орчуулагч ямар ховор бөгөөд үнэтэй болохыг бас ойлгосон юм а. Ингээд тэр эргэлт буцалтгүй шийдэж намрын өөрийн гэсэн бүх юмаа зарж 8-аа орхиод дээд сургуулийн япон хэлний ангид орлоо. Бүтэн 2 жил өвлөн гэрдээ бараг бүгэн өдөр шөнөгүй ханд цайжилж зунн зах дээр 8-ахийн сургалтын төлбөрөө төлж өдөрт нэг аяг хоол идэн өдөр шөнөгүй мэрийн суугаа амьдралдаа анхудаал яг жинхнээсээ сурахын сайхныг мэдэрч байлаа. Нэг ханзыг 50 удаа бичээд дүнгэж тогтоох боловч түүний цэжлэх ёстой 1500 ханд дотор төстөө үсэг бас зөндөө. Тиймээс нэг үсгийг л наад зах нь 300 удаа хуулан бичдэг байлаа. Ямар ч ном уншиж байхад тууштай хөдөлмөрлөвл амжилтанд хүрнэ гэж бараг хууц болгонд бичээтэй байдаг. 2-р курсээ төгсөөд анхудаа орчуулганд явхдаа бас л юу ч сураагүй байгаагаа ойлгосон бөгөөд ийхүү 4 жил бүх хүчээ даачлан үтснээ зэст хүсэн мөрөөдөж байсан жинхэнэ ажилдаа орж жинхэнэ орчуулагч болох тэр зам хичнээн урт хичнээн ариун байсан нь хизээж мартагдахаргүй түүний цээжинд хатагдсан үлдчээ. Анхныхаа цалинг гар дээрээ авахдаа түүний толгой эргэх шиг болж билээ. 1500 доллар ганцхан сард шүү дээ. Хөгшин ихэн төвгээр бахархаж миний хүүч сансандаа хүрдэг ирэх юм болч дээ гэж билээ. Амьдралдаа анхудаа жинхэнэ ажил гэж ямар байдгийг хантай тэгхэд л биеэрээ үзсэн юм. Тэр цахилгаан станцыг шинчлэн байгуулах төсөлд орчуулагчаар ажилд орсон юм. Түүнийг ажилд орох үед цахилгаан станцын үндсэн зохнууд шинчлэгдэн ашиглалтанд орч дуусаад үндсэн сүлжээнүүдийг шинжилж байсан үе байжээ. Анхандаа манер ажлынхаа ачааллыг дийлэхгүй үнэхээр ядардаг байлаа. Хар өглөөгөр гэргийнх нь гадаа үйлчилгээний дэрэг орчных нь гадаа ирж богинохон сигнал өгөхөд огт унтаж байгаагүй юм шиг сэрхийн сэрээд гарч гүйдэг байлаа. Машин хамгийн түрүүнд орчуулагчийг аваад замдаа хариуцсан япон инженерүүдийг аваад станц дээр яг 8 цагтаа ирдэг байсан. Монгол япон инженерүүдтэй цуг аль 70-80 оных бололтой 50-50 дүүрэн хуучин ватум цаасан дээр зурагдсан цахилгаан станцын хуучин сүлжээний зураг болон компьютер дээр хийгдэн бичгийн цаасан дээр хэвлэгдсэн бот номууд шиг зузаан зурагнуудын графикийн дагуу ээлж дараалан тулгаж үзээд станц руу орж бодит байдал дээр тэр бүх утаснууд хаагуур ямар байдалтай байгааг олж дараа нь шин зургийн дагуу шинжилдэг байлаа. Авраг цахилгаан станцын нүсэр чимээнд байдаг чадлаараа хашгиран яривч дуултах нь бэрх тул хоолойн цуцаж толгой эргэм өндөрт кинон дээр гардаг шиг дүүжин гүүр шиг нарийнхан замаар унаж өхмөр огцом шатнуудаар өдөржин нааш цааш эргэж буцан явхад хүлэн цуцан шантардаг байлаа.
орой 8 цагт орчныхоо үүдэнд буугаад хөлөө салбуулан арайхийн алхаж гэрте ороод орон дээрээ оочиж бүхлээрээ нам цохиулсан юм шиг унтвч өглөө машин ирэх чимээр нохоо шиг сэрхийн сэрдгэн гайхалтай. Удалгүй тэр ажилдаа дасаж улс орны голт зүрх болсон эрчим хүчний гол үүсвэрийг сэргэн босгох их үйлсэд гар би оролцож байгаадаа бахархах тэнхээтэй болсон юм. Унаж туйлдсан үйлдвэрүүд өдөрт цөөхөн цаг гэрлийн бараа хардаг цахилгааны хязгаарлалт хязгаарлуулсан их хот. Өрөөнд дотроо хээр яваа юм шиг эсгийн готл үстэдэл өмсөн дэвхцэг шахан суудаг мөсөн хонгил шиг хүйтэн орон сууц албан газрууд улс даяараа гагцгүй цахилгаан станц хэвийн ажиллагаанд орохыг нүд цавчлгүй харж шүд зун хүлээж байсан юм. Социализмын уналтын дараа дансандаа өрнөөс өөр юмгүй үлдсэн шинэ Монгол. Ирээдүйд нь итгэсэн дэлхийн улс орнуудын зээл тусламжаар үндийн босхоор тэмцэж байсан үе. Түүн дотроос Японы ард түмний сэтгэл харамгүй тусламжийн хүчээр 4-р цахилгаан станцын 600-ны 4 станцын удирдлагын систем бүтнээр сэргэн босгогдсон юм а. Өөрийн мэрэгжил нэгт орчуулагчдын ярианаас эрчим хүчний үндсэн их усв болох нүүрсний амраг уурхайнууд, төмөл замын зүтгүүрийн депо, хотын цэвэр усны байгууламж, алслагдсан хөдөө орон нутгууд дах цахилгааны үүсвэрүүд нэн тэргуунд шаардлагатай байгаа замуудыг Японы тусламжаар сэргийн босгож байгааг манер мэдэж байлаа. Улс орны эдийн засаг, дэд бүтээц гэдэг ямар нүсрэг болохыг, ямар их мөнгө шаардлагатай болохыг, мөнгө байвал ямар их зүйл бүтээж болохыг хантай тэр үед ойлгож авч билээ. Удалгүй тэр машинтай боллоо. Жинхэнэ эрхэн унаагүй байж хэрхэн болох билээ дээ. Анхныхаа машиныг аваад бүх найзуудтаа үзүүлж, нэгэн бүтэн сая өдрийг бүтнээр нь хотоор тавиад, орой харанхуй болоход гэрлийг нь насаач чадахгүй мөнгөнөж, дохио өгч анивчуулдаг холын гэрлийн татуургыг нь санамсаргүй олоод, өрөөсөн гараараа татж, барьсан чигээрээ гэрийнхээ хажуугийн зогсоол руу орж байж билээ. Ажил хийж цалинтай болсноор хөгшин хийхэн сэтгэл тэнэж, манерч найз нөхөддөгөө нүүр улаахгүй уулздаг болж ажил хийвэл ам тосно гэдэг үгний учрыг мэдэж авлаа. Гэвч амьдрал гэдэг манерийн санаагаар голдорлоо өөрчлөдөггүй эд тул 2 жилийн дараа төслийн ажил дуусч хантай дахин ажилгүй боллоо. Одоо бол орчуулагчийн ажил олдхоо болжээ. Японы тусламжийн төслүүд шилшилээ даран цаг хугацаанда дуусч түүнээс гадна орчуулагчдын тоо барааны дараах мөөг шиг олон болсноос төр зүрийн ажил олдовч цалингэж өчөөхөн болжээ. Цуглуулсан жаахан мөнгөөрөө бизнес хийдэг хүн болж үзлээ. Орчуулгын төвчөө интернет кафе ажилуулж үзв. Өдөр ирэх тутам нэмэгдэх үнийн өсөлтийг даган байрны түрээсээ сахуулаад зардал чирэгдэл нь орлогороо нөхөж дийлхэрвээ болсоор. Хантай нөгөөл маркетинг, хэрхэн бизнес хийх, хэрхэн баяжих гэсэн номнуудаа өдөр шөнөгүй уншивч амьдралд нэмэр болох юм багажээ. Харин олон жилийн өмнө дөнгөж 10 төгсөөд байсан үеийг нь бодвол номнуудын нэр төрөл олширсан байх бөгөөд үнэхээр л үнэн юмнууд бичсэн байх шиг боловч Монгол гэдэг газар энэ бүх онлууд бичлэгдэх тавилантай юм уу үгүй юм уу? Эсвэл манер өөрөө буруу ойлгож буруу хэрэгжүүлээд байгаа юм болов уу бүүмэд? Ажаад байхад хантай цахилгаан станцын тоосон дунд нүдэлтэж байх хооронд Монгол улс ондоо болжээ. Гаднаас нь харахад их хөгжжээ. Удамжаар дүүрэн машин шигэлдэж, хотоор дүүрэн шин барилга баригдах болжээ. Гэхдээ улс бас л ядуу хэвээрээ мундаг бизнесмен улс дүрч эднар л юу юм гэхээс жирийн иргэд улмал ядуурч байлаа. Монгол бол Америк биш гэдгийн тодорхой үнэн бололтой. Хэрвээ Америк шиг нийгэмд бол энэ хугацаанд аль хэдийн баяжсан байх биз? Энд бол баян хүн л улам баяжаад байхаас жирийн хүн баяжна гэж байхгүй юм байна. Амьдрал 10 жилийн өмнөхөөс огтхонч өөрчлөгдөөгүй байжээ. Хантай баяжих тухай мөрөдгөө болж амиал торгоож байвал дээдийн заяа боллоо. Одоо тэр амар тайван амьдралыг л мөрөдөх болжээ. Яг л яруу найрагч хулангийн шүлгэн дээр гардаг шиг зүлгэн дээр гэрээ бариад зүгээр л нэг амьдрах юмсан. Гэвч амьдрах гэдэг алалдах тайснаас хэцүү гэдэг нь үнэн ажээ. Цагтаа цайлгаж цалингаа буухаар наргэж явах үед нэг өөр, одоо бол бас өөр хэрэг. Монголын хүүхнүүд модонд авирчсан биш, мөнгөгүй ч гэсэн түүнийг гэж сэтгэлээрээ хандах бүсгүй хаа нэгтээ байгаа л байх гэж бодох боловч
Дундад зууны дараах үеийн Европ шиг зэрлэг хөрөнгөний нийгэмд эргэлт буцалтгүй улам улам гүнзгий орсоор байгаа их орондоо тэр хин нэгэнд амьдрал амлах зориггүй байлаа. Дахиад л мухардалд орв. Яах вэ? Хариултыг нь тэр дуршлагаараа мэдэж байлаа. Энэ бол сурах. Сурхаас сайхан зүйл гэж үгүй. Сурах бол гарах ганцхан гарц. Шоро бужигнсан төрлөх хотынхоо гудамж, утаанд баглуулсан Улаанбаатараас гарч дэлхийн ертөнц гэж ямар байдгийг, амьдрал гэж чухамдаа ямар байх ёстойг тэр мэдхийг хүсч байлаа. Ингээд л тэр хөгшинхээ ятгаж хотын төвийн хоёр өрөө байраа 20,000 долларын барьцаанд тавиад холын Японыг зорьсон юм. Японд хөл тавхал юм бол хизэнээс нааш хүсэн мөрөөдөж ирсэн түүхийн ухаанаа судалж мөнгөийгч шуудаа гарна олно гэж бодож байсан нь хол эндүүрэл болохыг тэрээр энд ирээд ойлгосон юм. Барьцаанд тавьсан эцгийн голомт байраа алдахгүй тулд сар бүрийн хүү 800 долларыг тэр арай ядан явуулж байлаа. Түүний цорын ганц түшиг хүн хөвшин ихе насных нь эцэст гудамжинд гарахгүй тулд хантайд өрөө төлж байраа эргүүлэн авах мөнгө хэрэгтэй байсан юм. 3 жил болоход тэр зээлийн хүүгээл арайхийн дарж үндсэн мөрнөөсөө бага багаар л зулгаасан юм. 100,000 буюу талыг нь л дарсан байлаа. Өвдөгч юм уу, ямар нэгэн байдлаар ажил хийх чадваргүй ганц хоёр долоо хоногт л түүний амьдрал бүр мөсөн сүрхээр дээсэн дөрөөндөр дэмжигнэж 3 жилийг туулсан юм. Мөнгө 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 түүнд хэрэгтэй байсан тул тэр эцний сандлыг хүлээ авсан билээ.